Тусанд хоёр өсвөр насны хүүхд хооронд ярилцаж байсан. Нэг нь би хичээлээ тараад гэртээ харах үнэхээр дурггүй. Гэртээ харахлаар нэг л их зааварлсан, тэнд намайг ойлгодог хүн нэг ч байхгүй. Үнэхээр ядаргаатай байдаг гэж. А нөгөө талд ихэнх эцэг эхчүүд юу гэдэг вэ гэхээр манай хүүхд ерөөсөө хичээлээ тараад сургуулиас ирээд өөрийнхөө өрөөнд ороод тэгэл алга болчтой. Аль болох гэрийн ажилд оролцуулахгүй, үүрэг даалгавар өгөхгүй, хичээлдээ анхаараасаа л гээд хат нэг л их ууралж уцаарлсан, ундуутсан, ойлгомжгүй болчиход байна. Энэ үед яах ёстой вэ гэдэг. Тэгэхээр эцэг эхчүүд бид нар хүүхдтэй боловсрал олгох тал дээр илүү анхаардагч, хүүхэд өсөж том болохын хэрэгээр, нийгэмд оролцоотой болохын хэрэгээр өөрийгөө бусдад илэрхийлэх, мэдрэмжээ ойлгуулах, эргээд бусдыг ойлгох тэр харилцааны ур чадварууд нь дутагдаад эхэлдэг. Тэгэхээр хүүхэд харилцааны тэр арга барилаа олоод өөрийгөө бусдад зөв илэрхийлээд ирэхлээрээ аянда өөртөө итгэлтэй, зорьсон зорилгодоо хүрэх илүү тэмүүлэлтэй, аз жаргалтай болдог. Тэгэхээр хүүхэд өөртөөгөө ажилхан өсвөр насны бусад хүүхдүүдтэйгээ хамтдаа сураад хөгжих боломжтой олон улсад хүлийн зөвшөөрөгдсөн хөтөлбөр байдаг. Энэхүү хөтөлбөрөөр илтгэлийн ур чадварууд болоод за бусдыгаа удирдан чиглүүлж манлайлах ур чадвар мөн өөрийгөө олон хүмүүст ойлгуулах, илэрхийлэх, мэдрэмжээ хуваалцах, эргээд бас бусдыг ойлгох тэр арга ухаан суралцахаас гадна мөн сэтгэл хөдлөлийн хувьд өөрийгөө удирдах тэр арга техникийг суралцах боломжтой. Хүүхдэд мэдлэг боловсрал олгох нь мэдээж чухал. Үүний хажуугаар хүүхэд тэр мэдсэн зүйлээ бусдад өөртөө итгэлтэйгээр зөв зөвтэй илэрхийлэх тэр ур чадварт нь анхаараарай. Хэрвээ тэгж чадах юм бол хүүхэд ирээдүйд өөртөө маш гахалтай олон гоё боломжуудыг бий болгож чаднаа.